Би ч анх Jordan Beauty гээд одоо 10 хэдэн насандаа байна компани байгуулад, за тэгэл мэт компани Монголын бүх одод л одоо Jordan Beauty-г хэрэглэдэг байлаа шүү дээ. Зөв үү тэр тий? Тий. Тэгэл Jordan Beauty гээд компанитай байсан. Тэр үед чинь компани байгуулах амар, яаж удирдах, яаж явуулах, жоохон хүүхэд компани байгуулсан тий. Мэдэх мэдэхгүй. Наад захын татвар Баянгол дүүргийнхээ татварын байцаагч дээр очиод хэдэн настай байсан бодоод өгөөч. Jordan Beauty-г бараг 16 насандаа байгуулж байсан. Хүүхэд нас хүн бүрийн хувьд үнэ цэнтэй. Гэгээн мөрөөдөл өржиг үрэлсэн тэр л цаг үед ам татан аль бүхэн дурлах гэгээхэн хүсэл нь хүүхэд бүрд бий. Гэхдээ амьдрал түүнийг бусдаас өөр байлгахыг хүснэ. Түүнд том мөрөөдөл бий. Баавгайтай, чихэр, буудалтай бэлэг, орос хөхөлдөөтэй болох нь түүний мөрөөдөл биш. Учир нь тэр баялаг бүтээх, бизнесийн салбарт цахиур хагалах эрхэм зорилготой.